тогтолцоо асуудлыг шийдэхэд, тийм ээ, төр нь юу хийх шаардлагатай, иргэн нь аж ахуйн нэгж нь, тийм ээ, хүн болгонд оролцоотой байж энэ салбарт бас амжилт гаргаж ахиж дэвшилтэй ажиллах гэдэг шүү дээ, тийм ээ. Тийм байна. За, таны саналыг сонсъё. Өнөөдрийн ерөнхийлөгчийн санаачилсан цэнхэр ус салт шуулга нь бол одоо усны асуудлыг цааш шийдвэрлэх, усны нөөцийг бий болгох, хамгаалах энэ талд бол томоохон арга хэмжээний эхэл болж байгаадаа баяртай байна. Энэ тийм. Энд бол манай усны салбарт бол одоо сав газрууд, усны сав газрын хамгаалтын захиргаадууд ажиллаж байгаа аймагуд дээр тэгээд л усны газар маань нэлээд арга хэмжээнүүдийг авч ажиллаж байгаа юм аа. За, би өөрийнхөө хувийн санал хэлэхдээ одоогийн хөдөө аж ахуйн тал дээр ашиглаж байгаа ус, мал аж ахуйн усны талаар яримаар нэг санагдаад байна. Энд бол одоо гол мөрөн булаг шанд гэдэг асуудлууд голын эх суурь нь бол газрын доорх усны илрэл энэ булаг шандууд юм аа. Өнөөдөр тэр булаг шандуудыг хамгаалахгүйгээр бидний цаашдаа томоохон усны нөөцүүдийг бий болгох, хуримтлах гэдэг чинь бас амар ажил биш ээ. Энд бол биднээс өнөөдөр хөдөө аж ахуйн тал малчид маань хоршоол гээд байгуулад байгаа. Энэ хоршоол дээр одоо тэр тухайн нутгийн хаваржаа өвөлжинд байгаа, сусланд байгаа гол жижигхэн булаг шанд тойрмуудыг хамгаалах нь ер нь зүйтэй гээд би бодож байна. Яагаад гэвэл энд хамгийн гол нь эзэнгүй хаягдж байгаа юм аа. Энэ жижиг усны эх суурьуд маань. Тийм учраас энэ хоршоолд манай усны салбаруудтай хамтарч ажиллаж өнөөдөр энэ ажлууд бас томоохон эхэл хийх хэрэгтэй гэдгийг бодож байна. Одоо малчид бол бас булаг шандыг хамгаалах гээд үздэг. Тэрийг мэргэжлийн зөвлөгөө өгөх, тийм ээ, үр дүнтэй хэрэгжүүлэх дээр бас учир дутагдaltaй байна гэж харагдаад байна. Тийм бай. Одоо төрөөс бол зарим газар булаг шандыг хамгаална. Хамгаална гээд төсвөөс тодорхой нэг арга хэмжээ ажлуудыг хийж байгаа. Гэвч энэ маань сүүлд нь хамгаалаад тодорхой эзэнгүй хаягдж байгаа. Энийг эзэнтэй болгох тухайн малчид хоршоологчдод холбож өгөөд тэрний байнгын усны нөөцийг нэмэгдүүлэх, бохирдлоос хамгаалах, арвижуулах ажлуудыг хийх хэрэгтэй байна. За. Бид одоо хувийнхаа Көбийнхаа көбийнхаа. Тийм..